Hello guys, өнөөдөр миний хоёр дахь бичлэг болж байна. Өнөөдөр би та нартай өөрт байгаа тоглоом машинуудаа танилцуулах болно. Хамгийн жижигээс нь хамгийн том руу явчихъя. Миний хамгийн жижиг машин бол ийм машин байгаа. Энэ өөрөө явдаг, татаал явуулцдаг ийм хөөрхөн жижигхэн машин байгаа. Миний дараагийн машингууд одоо нэг ийм машин байгаа. Сүмнэр маягийн. Тэгтээ бол явдаг. Ийм хөө машин байгаа. Миний дараагийн машингүүл энэ миний өмнөх бичлэгээр харуулж байсан машин байна. Би танад нэг юм үзүүлэхээ мартсан байлээ. Энэ машины хаалган онгод юм бэлээ. За, тэгэхээр энэ машиныг би өмнөх бичлэг дээр бараг танилцуулан байх зөө. За, дараагийн машинд оръё. Миний дараагийн машин бол ийм Ananas гэдэг ийм брендийн машин байгаа. Энэ гоё яг түрүүний машинтай адилхан өөрөө явдаг, хаалган онгоодог ийм хүн машин байгаа. За, миний дараагийн машингүүл ийм машин байна. Энэ машин бол явдггүй, хүн өөрөө түлхэж явуулна. Харин ганц гоё юм нь ороод болж хөвдөг байгаа. За, ийм гоё машин байна. За, миний дараагийн машингууд хамгийн том машинд орно. Миний ногоон машин байна. Би энэ машинаа өөрийгөө 7 насны төсөв өдрөөрөө авч байсан. Энэ ингээд өөрөө ингээд чирж явуулдаг. Дээшээ доошоо болж ер нь л жоохон спорт маягийн машин байгаа. За, дараагийн миний машин бол хамгийн том машин бол улаан машин гэж нэрлэдэг. Би 8 настайгаа төсөв өдрөөр авч ирсэн Lamborghini. Lamborghini мөртлөө хардаа ингээд бас л адилхан ороод авч хөрдгөө. Юм амар том ороолт бол цуврдаг. За, энэ ордоо юм гоё ингээд бүрэн хувилбар мөлбөртэй ордог. За, guys, өнөөдөр миний бичлэг дууслаа. Та бүхэн like аа, subscribe аа дараарай. Нэрээ ингэж хэлэхээс миний анхны бичлэгийг 100 хүн үзсэн мөртлөө 13 хүн subscribe дарсан билээ. Та нар арай муухай юу? Subscribe аа дарж өгөөрэй.